Subscribe 따라랐습니다. 툼붐 나스타인 쇼. Subscribe 따라라. 빨라. 댐진 ажиллагч байгууллагууд Sky Garden Kids First Residence. 문킨 통 인킨 төлөө 문킨 통. Ice Mark 아즈 자글린 암트 Ice Mark. 즈 몽골 브랜드 즈워 дархлаага 댐지. Сэрэглэн хөгжөлтэй Мөнх Мөнх Тунх хайр татам даруухан Тунх Мөнх Тунх нарцан бас эгдүүтэй Басар Мөнх Тунх ухаалаг бас овчин Цасхан Мөнх Тунх Бид адад явдлын ертөнц зөөр Ичдийн омор хамтаа айлан хамтаа баясна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Хамтаа тоглох хөөрхөн бүгдүүдж байна Атгаалчин хар махсын амнаас Хэрхэн яж мутрын гар чадхийг Манай хөөрхөн сүүбэр хүчтэй бүгдүүд хайж одно Бид адал явдлын ертөнцөөр Ичдийн омор хамтаа айлан хамтаа баясна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна За өнөөдөр ямар үлгэрээр аялах вэ? Гай үлгэр байгаа ахта, тийм үү Арваа хаа? Өнөөдөр хэдүүлээ аялахгүй сайхан амарцгаах уу? Заа за тиги тиги. Тиги тиги. Хамта тоглох хөөрхөн бүгдүүдж байна. Йой, йой. Ингээ дуусчдаг бол яах вэ? За, sorry. Тайт мен куклдэг үз үз. Саяын зохиолыг бас би битсэн шүү. Enjoy. За, ямар үлгэрээр аялмаар байна? Янц янц үлгэрээр. Ой. Та хоёр 12 жилийн талаар мэдв үү? Мэдлэхгүй яах вэ? Хулган, өхөр, бар, туулаа, луу, могоо, мор. Нөгөө хонь, бич, дахиа, нохой бас гахаа гэж байдаг те? Мундаг шүү. За тэгвэл хідүүлээ нэг гоё үлгэрээр аялье. Бил нү? Билээ. Билээ. Өрд лусын хаан Монгол тооллын 12 жилд адгуусан амтны нэр өгч байхдаа 11 амтны нэрийг шулуухан тохоогоод 12 жилийн он толол эхлүүлэн орох хамгийн эхний жилд ямар амтны нэр өгөх вэ гэдэл тэмээ хулгын хоёр нэгнийн оруулж булаацлжээ. Лусын хаан аль алинийг нь гомдоохгүй тулд өөрсдөө шийд тэмээн айлдав. Тэр хоёр маргаашнаас өглөөний мандах нарны туяаг хэн төрүүлж үзсэн нь 12 жилийн төрүүлж тогтоогдохоор болж мэлцээ тогтоосон ажээ. Тэмээ нар гарах дорн зүг харж нар гарахыг хүлээж зогсов. Хулган тэмээний бүхэн дээр гарч аваад баруун зүг харан цаг ямагт уулын орой ширдэж байна. Тэгж байтал нар гарах цаг болж ургах нарны анхны туяа баруун уулын орой туссныг хулган нарны гэрлийг төрүүлж үзлээ хэмээн шаг ширчээ. Тэмээ мэлцэгийн алдсанд уурлан хулганыг дивслэх гэж ухас гэтэл хулган овоолоотой үнсэн доогуур гүн орж ам хорогдож гинэ. Хүй нөгөө хөөрхөн хулганы гинтэч үү дээ. Юу хідүүлээ очицгой. Тэмээ ха та тайшраарэ. Хүй тэмээ ха та тайшралтаа. Тэмээ ха та тайшраарэ. Мото яах гэдэг вэ? За дэм юм бэ? За яах вэ бүгдээрээ? Нөгөө инк хөслөн гэж байдаг л үү лээ? Нөгөө тайвшруулаад идэг чинь. Тэр нь инк хөслөгэд интимент ботго ахуулах болохоор хуураар хөгжимтэн уйруулж хийдэг үйл ахгүй юу? Энд тэмээ ах чинь буур ахгүй юу да? Ир тэмээ.
Яна одоо яах вэ? Хөөрхөн хулан зүгээр ага. Уу яна. Энд тэмээх бүр хөшгөлж үе яв. Яна. Хөөх тийм бас өөр хулан байсан юм уу? Харин тийм ээ яна. Яна. Чимээгүй жоохон банталттай жоохон тайвшрий. Хат та яхаа андуурал үз. За та тайвширсан уу? Аа тэглээ. Нар баруун талаас гарчих уу? Яаж нарны туяг төрүүлж харав? Буураха та өгөн зүв тал руу харсан л та. Гэхдээ дэлхийн маань баруунаас зүүн тиш 24 цагийн турш эргэж жагаад нэг хоног болตก шүү дээ. Тэгээд та зүүн уулын орой дээрээс нар харах гэж байхад гулхан маань мандаж буй нарны анхны тусгалыг баруун уулын орой дээрээс харсан байхгүй юу? Тэрнээс нар баруунаас гарсан биш, туяа нь өндөр уулын оройд төрүүлж тусних юм шүү дээ. Бака. Тийм байдаг байж. Гэхдээ би чинь 12 жилд ороход хамгийн тохирсон амтан шүү дээ. Улган чихтэй, өхөр гидэстэй, бар тавхтай, туулай хамартай, лобитэй, могоо нүдтэй, морин дэлтэй, хонин ноостой, мичин бүхтэй, тахиа өрөвлөгтэй, нохоо гуйтай, гахаа сүултэй гэл бүх амтны шинжийг агуулсан байна. Ах минь дээ! Бүх амьдтай төстөөдөө биш шүү дээ. Үхэр гэхэд тайван байдлаараа. Яг л үхэр болж байгаа. Баран зэрэгтэгороо барвалж туула хурд олон цаг цолбоороо яг л туула болцгож байгаа шүү дээ. Таа чисэн тэмээ гэхээр зөвхөн өөртөө байдаг хинт ч юунд ч яахгүй шин чанар чадал яваа шүү дээ. Тийм үү? Яг үнэн. Та бусадтай ижилхэндээ биш. Өөрөөрөө байж ажил өөртөө итгэлтэй өөрийгөө илүү олж мэднэ шүү дээ. Хэдий надаас дүүчгсэн та нар минь юмыг ямар зөв талаас нь харддаг юм бэ? Ахын бахархж байна шүү. Хулган дүүгээ 12 жид багтахт нь хүргэж өгөй дөө. Ахын хануруун дээр суу. Баяртай. Амжилт хүсье. Хөөрхөн хулган минь ээ. Мундаг шүү. Ахын хэлсэндээ хүрч дүүгээ амжилтанд хүргэх гээд нуруун дээрээ авч явж байна шүү дээ. Хартаа. Гайхалтай. Сүгөөй. Гоё аялаа дэрв үү? Йоо, янз юм байла Арваха. Ястаа гоёлаа. Та энэ үлгэрийг өмнө нь мэддэг байсан юм уу? Мэдлгүй яах вэ? Ахыг нь баг байхад боролдоон цаг гэж их сайхан үлгэрүүд гардаг байлаа. Тэр үед ахын үлгэрийн ертөнц гэдэг хичнээн өргөн уудам сурах зүйл ихтэй сайхан ертөнц байдгийг ойлгож байсан юм да. Бөх, тийм үү? Бид нар үзэж болох уу? Хүй, бололгүй яах вэ? Та нар маань хуучны сайхан бүтээлүүдэд үзэж мэдж байх нь их чухал юм шүү дээ. Баярлалаа Арваха. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Хамтаа тоглох хөөрхөн хатгалчин харбагсын амнаас хитгэн яж мутрын гарчадхыг манай хөрх супер хүчтэй бүгдөт хайж одно. Гэртүү эртээ урдын цагт сүн далайг шалбааг байхад сүмбр уулыг дов байхад цаг дөнгөж эхэлж байхад цахилдаг дөнгөж хөхөрч байхад дэ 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 д
Дэмжин ажиллагч байгууллагууд Sky Garden Kids First Residence Мөнхийн тун инхийн төлөө Мөнхийн тун Ice Mark аз жаргалын амт Ice Mark Зөв Монгол брэнд зөвөр дархлаагаа дэмжээ. Subscribe дараарас сомнида. Түм бум наслан шоу. Subscribe дараарай. Баярлалаа.